Өнөөдөр бол бичлэг хийх гэж байгаа манай тэг байна. За, манай одоо ярина. Би шинээр утас авч байгаа. Тэгээ энэ ярьж байгаа миний утас бол энэ миний утас байгаа. Тэгээд би нөгөө нэг анигээ нөгөө нэг бичлэг хийсэн штэ. Тэгээд минь орж ирсэн байгаа. Тэр орж ирээд холбогдсон байгаа. Хамт хийж байгаа. Би өөрийгөө утсаар бичсэн биш ээ. Бичлээ. Та хоёр ундаа нас. Тийм маань аниа өөрийгөө бичсэн. Би одоо гоё мэгч байна. Одоо ийм юм харуулж байна. Гоё харуулж байна. Гэхдээ энэ арай өөр ойроо шүү. Энэ өөр ойроо. Гоё гоё ийм байна, ийм байна. Тэгэхгүй нэг Шоколад байна. Тэгээ шоколад байна. Цагаан. Нэг цагаан нэг ягаан тэгээ нэг Ингээд юм ярьж байлаа. Дунгасаа Энийг хоолоо энд байна. Манай түр яаж яасан? Юм уу? Ээж Буцаагаад хийчихсэн юм уу? Манай дүү энд байна. Манайхаа нөгөө нэг дараагийн бичлэг дээр би өөрөө утсаараа бичлэг. Наа чиний утас чи. Ямар үлгэр ярих вэ? Дараагийн бичлэг дээр би өөрийгөө утсаараа ганцаар бичлэг. Та тэгэхдээ хараарай гэхдээ дараагийн бичлэг дээр шүү. Тэр манай дүү яах штэ. Чөлөөгөөдөө цээжилсэн. Одоо танд санамгч нь одоо үзье. За, байж аарай. Хийдэгч байна. Гайдал идээрээ ганцхан үсээ бариарай. Мөчөр мөчөр дамжаарай. Насан далан дамжаарай. Надан дамжаарай. Дүүрэн бариарай. Намайг дагаж тэйгээрэй. Хоёр гараа тагшаарай. Санамгч жоохон цээжлэг байна. Тэрийг өмнө цээжилсэн болохоор мартчихсан байна. Одоо манай дүү би энэ жил 6 настай тэрийг цээжлэнэ. 6 настай эрхийн чинээ жаахан гэдэг цөлийн дараа цалин сум сурж исэн их нэртэй болон нэртэй болно. Би за эдмийн ном. Эдмийн биш, Эрдэнэ номын. Эрдэнэ номын гэр бус ирээн наалаа хөөрхөн сүм эдмийн аял хамт гарсан дахин эхэм дотом миний цүнх ном ном тэтгэвэр харандаа согом миний цүнх миний цүнх бүгд багтдаг. Миний цүнх цөм багтаг. Миний цүнх цөм багтдаг. Цүнхэнд цүнхэнд байгаа юм бөхөө миний ухаанд бүгд багтдаг. Лайк, subscribe дараарай. Та нар одоо би яаж бид хоёр 100 subscribe дарчвал та нарт 100 лайк дарчвал би та нарт одоо хоёрдугаар гоё бичлэг хийнэ гэж бодож байна. Дараагийн бичлэг дээр одоо аймаар гоё бичлэг хийж бодож байна. 100 subscribe дарвал гоё бичлэг хийж болно. Манай дүн дээр байж лээ. 200 subscribe дараарай.